Сайн байцгаана үзэгчдээ MNC телевизээс бэлтгэн үргэлгийг ярилцах цаг нэвтрүүлэг хүрэх гэж байна. Энэ удаагийн зочноор Монголын үндэсний Олимпийн академийн ерөнхийлөгч доктор профессор Зоригт Баатаргаа оролцож байна. За сайн байна уу та? За сайн байна уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. За. За хоёлоо одоо саяхан бас Монголын үндэсний Олимпийн хороо боловсрол шинжлэх ухааны яам. А тэгээд бас биеийн тамир спортын улсын хороноос хамтран олимпизм спорт ба бие бэлдрийн хүмүүжил сэдэвт үндэсний цахим уулзалтыг зохион байгуулсан тий. Тэгээ ямар зорилгоор юу нэ байгуулагдсан зохион байгуулагдсан болон оролцогчдийн талаар таваас танилцуулаач. За тэгэхээр энэ ковидын цар тахлын үед бас энэ олимпизм бие бэлдрийн хүмүүжил биеийн тамир спортын асуудал хурцаар одоо их давагч байна л да. Энэ одоо хүний биеийн дархлааг сайжруулах ялангуяа энэ ковидын хөл хорионы үеэр хүүхэд залуучуудын бие бэлдэр эрүүл мэнд сэтгэл зүй бас хүмүүжил төлөвшөлт бас сөргөр дагуулж гарч байгаа. Энэ үднээс бас энэ бие тамир спортын байгууллагууд олимпийн хороо хамтраад боловсролын яам хамтраад энэ чуулга уулзалтыг хийлээ. Тэр энэ чуулга уулзалтын гол зорилго бол Монгол улсын олимпийн хөтөлбөр, Монгол улсын боловсролын салбарт явагдж байгаа бие бэлдрийн хүмүүжлийн ажил, бие тамирын хичээлийн асуудал, за мөн одоо бие тамир спортыг хөгжлийн асуудлаар тулгуурсан асуудлууд юу байна? Энийг бас хамтарч энэ гурван салбар хамтраад ажиллавал ямар одоо асуудлуудыг шийдэж болох вэ? Мөн хүүхдийн сурагчдын төвшөнд олимпизм ба олимпийн боловсрол ба бие бэлдрийн хүмүүжил болцолт сэдэвт болцолт уралдааны зохион байгуулах тал дээр ямар ажилд хийж болох вэ? Бие тамирын багш нарын одоо хөтөлбөрийн асуудал, ажиллах нөхцөл байдал, тэр хүмүүсийн бүтээж идэвх санаачлах хэрхэн дэвшүүлэх тал дээр бас хамтарч хийх ажлуудын талаар ийм үндсэн зорилгоор энэ одоо чуулга уулзалт зохион байгуулагдсан. Тэгэхээр чуулга уулзалтанд манай улсын аймаг, дүүргийн бид спортын газар, болсон соёлын газрууд, мөн олимпийн зөвлөлүүдийн удирдлага, арга зүйч нар, мөн бие тамирын дээд сургуулийн удирдлага, бүрэлдэхүүн, бие тамир спортын дунд сургуулиудын удирдлага, зам спортын холбоод, мөн ерөнхий боловсролын сургуулиудын захирал, бие тамирын багш нар зэрэг 600 гаруй хүн оролцсон байгаа. Тэр ойрын үед ер нь бол сүүлийн хугацаанд ийм олон хүний хамарсан цахим ийм уулзалт хэлцүүлэг одоо уулзалт явагдаж байсангүй. Тэр хамгийн гол нь боловсрол, бие тамир спорт, олимпизмын салбарын одоо ажлыг удиртан явуулдаг байгууллагын удирт хүмүүс, за бие тамирын багш нар, захирлууд нэг одоо өрөөнд орж иж тулгуурсан асуудлаа ярих. За энэ гурван байга, энэ гурван салбарын хамтарч хийх ажлуудын арга замуудыг тодорхойлж ярьсан хамгийн онцлог байгаа. Тэгэж ер нь олон үнтэй сайхан санал дүгнэлтүүд гарч цаашдын арга замыг тодорхойлсон одоо асуудлуудыг яригдсан бас нэг том ололт байлаа гэж. Одоо ер нь 2 жилийн хугацаанд цар тахалтай байлаа. Тэгээ бас хүүхдүүдийн хичээл сургууль нь бас цахим руу шилжсэн. Ер нь бол хүмүүсийн ажилд төрөлжсөн цахим руу шилжсэн тийм ээ. Одоо ингээд нийтийн бие тамир гэдэг утгаараа одоо хүүхдүүдийг яг тийм цахим шилжсэн, цахимаар хичээлээ хийж байхад нь одоо яаж хэрхэн бие бэлдрийг нь хөгжүүлэх тал дээр нь анхаарч ажиллав те. Энэ талаар бас та нэг хаалцахгүй. Тэгэхээр ер нь бол ганц Монгол улс биш. Дэлхийн даяараа маш олон салбар бол өөрчлөлтөнд орж байгаа. Ер нь шинэ өнгө төрхийг олж байна. Шинэ арга барилтай болж байна. Шинэ агуулга хэлбэрээр тодорхойлж байгаа. Болсрол, соёл, шинжлэх ухаан, за нийгэм, эдийн засаг, за бие тамир спорт гэсэн тэр чигээрээ өөрчлөгдөж байна. Тэгээ шинэ одоо төвшилт арга хэлбэрүүдийг бас олж гаргаж ирж хөндөрлөгтөн бас анцаар тахалтай тэмцэж байна л да. Тэгэхээр Монгол улсын хувьд ч гэсэн тэр ялангуяа энэ боловсролын салбарт суралцж байгаа сурагчдын хичээлийн хоцрогдол бол нэлээд өндөр хөвтэй байгаа. За энэ хичээлийн хоцрогдлыг арилгах асуудал бол 3 жилийн хугацаанд арилгах юм төлөв гаргаж явж байна. За үүнийгээ дагаад одоо түрүү өөрчлөж хэлж байгаа гэртэй байсан, хөл хорионд байсан үед одоо хамгийн их хохирч байгаа, хамгийн их сөрөг үр дагавар авчиж байгаа зүйл бол энэ хүүхдийн эрүүл мэнд, бие бэлдрийн хөгжилт бэлтгэлийн төвшин, за мөн сэтгэл зүй одоо маш их өөрчлөлт гарч байгаа. Энэ сөрөг үр дагавруудыг бид нар таван тулах тал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Зөвхөн ерөнхий эрдмийн хичээлийн хоцрогдол биш. Энэ хүүхдийн эрүүл мэнд чиргэжлтийн асуудлыг яах вэ? Энийг ер нь яаж одоо дараа нь одоо нөхөх гэдэг асуудал байж болохгүй л дээ. Ягаад гэвэл одоо ерөнхий эрдмийн хичээл бол нөхөөд нөхөд хичээл давталгаагүй явуулчихвол хүний бие махбодтой холбоотой асуудал хөдөлгөөнтэй холбоотой асуудлыг
өмнө одоо баг хийгээгүй маяг хэд дахин 3 4 10 дахин хэмжээгээр дасгал өгч болохгүй л дээ. Тэгэх юм бол тэр хүүхдийн эрүүл мэнд бий болтарт нь тохирол авчирна. Тийм учраас энийг ямар арга хэлбэрээр явуулах вэ? Одоо энэ одоо цахим хичээлийн үе энэ одоо энэ өвлийн амралтын үеэр нь сургагчдыг одоо эрүүл мэндийн хувьд бий болтрын хувьд чиргэжлэлтийн хувьд яах вэ гэдэг асуудал дээр сонцгой анхаарах хэрэгтэй юм аа. За энэ дээр олон арга хэлбэр байгаа. Тэ одоо тэл хичээлүүд бай. За мөн одоо төрөл бүрийн одоо бие тамирын багш нарын цахим сургалтууд за мөн одоо бие тамир спортоор бие даа хичээллэх сэтэл төлөвшлийг сургагчдад суулгах мөн одоо тэр өвнөгээ дагаад одоо телевиз болон бусад мэдээлэл хэрэгслүүдээр бие тамир спортыг сурталчилсан маш одоо зохион байгуулалт арга хэмжээнүүд одоо нэвтрүүлгүүдийг бэлдэх одоо алдартай тамирчид алдартай хүмүүсийн бие тамир спорттой холбоотой бүхэл сайн үйлдэлүүдийг бас гаргаж ирэх зэрэг ийм олон асуудлуудаар хийж бол. За ингээ хавар болж байгаа одоо хавар болж ирж байгаа энэ үед бас бид тэр бие тамирын бие үлтрийн хүчлэлтэй холбоотой ажлыг оршин суугаа газраар нь за бие тамирын одоо сургуулийнх нь ойр орчинд гадаа орчинд одоо энэ хавар болохоор бол хийх зайлшгүй шаардлага гарч байгаа. Энэ дээр бол нэлээд хүч тавьж бие тамирын багш нарыг одоо дайчлах, нэмэлт хүч гаргах. Мөн одоо тэр бие тамир спортоор хичээллэх орчин нөхцөлийг сайжруулах олон арга хэмжээ хийж болно. Одоо ингээ утаа арилна, хавар болж байна тийм ээ. Тэгээ энэ дээр бас нэлээд олон ажлууд хийх бах. За тэгээ энэ үднэс Монгол үндэсний олимпийн хороо боловсрол шинжилгээ ухааны яам бие тамир спортын улсын хороо хамтраад олимпийн боловсрол ба бие бэлтрийн хүмүүжил сэдэвт болцолт уралдааны Монгол улсын нийт ерөнхий боловсролын сургуулиудын төнд зохион байгуулж байгаа. Энэ 12 сарын 27-ноос 22 оны 5-р сарын 1-ний хүртэлх хугацаанд. Энэ хугацаанд энэ гурван байгууллагууд хамтарч сурагчдын олимпийн боловсролыг дэвшүүлэх. За мөн сурагчдын дунд олимпийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх. Мөн одоо сургуулиуд төр явагдж байгаа бие тамирын хичээлтэй холбоотой асуудал. Хичээлээс гадуурсах хөгжөө бие үлтрийн хүмүүжлийн ажлын тогтолцоог сайжруулах. Тэнд явагдж байгаа ажлын чанар үрдэн дэвшүүлэх шинэ арга хэлбэрүүдийг одоо нээж болох. Зөвхөн улсын сургуулиуд төр явагдж үйл ажиллагаа явуулдаг олимпийн танхимуудын үйл ажиллагаа боловсронгуй болгох. Энэ тал дээр шинчлэх зэрэг олон хүрээтэй ажлуудыг хийхээр ингээд энэ боловсролтойны өдрөлөмжд ороо явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бас холбогдох төрөний хэлсэн олимпийн хороо Монгол Улсын Олимпийн хороо бие тамир спортын улсын хороо боловсрол шинжилгээ ухааны яамын одоо хамтарсан шийдвэр гараад ингээд энэ боловсрол уралдааныхаа үйл ажиллагааг чанартай явуулах тал дээр талаас анхаараа явж байгаа нь бас маш төвшөлттэй цаг үе болсон зөв ажиллаа гэж үзэж байна. Энэхүү боловсрол уралдаан бол бараг 5 сарын хугацаатай зохиогдох тийм уралдаан юм байна шүү дээ. Одоо энэхүү уралдааны боловсрол нь одоо жишээлбэл хөдөө орон нутгийн хүүхдүүд сургуулийн хүмүүстэй яг яаж оролцох юм те энэ талаар нь тавас дэлгэрэнгүй тайлбарлаж өгөх байна. Энэ бас тодорхой зохион байгуулалтын арга хэлбэрүүдэд тодорхойлсон байгаа. За тухайлах юм бол аймаг дүүргийн боловсролын газар, бие тамир спортын газар олимпийн зөвлөл хамтраад гурвалсан гэрээ байгуулад аймаг орон нутгийнхаа хэмжээнд зохион байгуулах салбар хороо байгуулад тэндээсээ ерөнхий улсын сургуулиудынхаа дунд явагдж байгаа үйл ажиллагааг үтэрдэх. За мөн одоо санал дүгнэлтийн хүлээж авах, тайлан гин авах. Тэнд байгаа тэнд явагдж байгаа үйл ажиллагаанд мэрэгжлийн тусалцаа үзүүлэх зэрэг юм гурван талын юм хамтарсан үйл ажиллагаа явагдана. Энэ бол өмнө ингэж явагдаж байгаагүй. Тэгэхээр саяны одоо явагдсан энэ чуулга уулзалтын үеэр бол бие тамирын багш нар, сургуулийн захирлуудад энэ боловсрол уралдааныг бол маш их одоо зөв зөвтэй ажил арга хэмжээ болж байна. Энд бол одоо бид нар энэ ковидын цар тахлын үед хүүхдийн хүмүүжил төлөвшөл бие бэлтгэл эрүүл мэндэд нөлөөлөх юм цогц үйл ажиллагаа явуулах бүрэн боломжтой байна гэсэн юм санал түгэлтүүдийг олонтаа гаргасан байгаа. Тийм учраас энэ саяны чуулга уулзалтын үр дүнд боловсрол шинжилгээ ухааны яам бие тамир спортын улсын хороо Монголын үндэсний олимпийн хороо хамтраад ерөнхий улсын сургуулиуд дээр явагдаж байгаа бие бэлтгэлийн хүмүүжлийн ажил бие тамирын хичээлтэй холбоотой асуудал болон олимпийн боловсрол олгож байгаа асуудалтай томоохон асуудлууд дээр хамтарсан шийдвэр гаргаад тогтоол гаргаад ингээ явах юм бол бас Монгол улсын бие тамир спорт олимпийн хөдөлгөөний хөгжил дээшээ шин шатанд гарах боломж нээгдэнэ гэж үзэж байгаа. Тэгээд энэ тал дээр бэлтгэл ажлууд хийгдээ явж байна. Тэг хамгийн гол Монгол улсын засгийн газраас бол 5 сарын 8 сарын 25-ны өдөр 21 оны 8 сарын 25-ны өдөр олимпизмыг түгээн дэлгэрүүлэх хүний амьдралын шалгуур үзүүлэлтийг сайжруулах, амьдралын чанарыг дээшлүүлэх үндэсний хороо байгуулсан байгаа. Тэр үндэсний хорооны дараагаар Монгол Улс ерөнхий сайд өөрөө ажиллаж байна.
Тэд дараагаар нь боловсрол шинжлэх ухааны сайдын хамтлаг ажиллаж байна. Тэгэхээр энэ үндсэндээ бол энэ олимпизмын үндсэн санааг дэлгэрүүлэх энийг одоо хүн төрөлхтний сайн сайхны үйлс үнтэй хүнийг оруулж байгаа энэ олимпийн хөтөлбөрийн бас цард хүрээг Монголд одоо өргөжүүлэх ач холбогдлыг нь бас бид хүүхэд багчуудад одоо үр дүнтэйгээр хэрэгжүүлэх тал дээр юм онцгой арга хэмжээ авч төрсөн зүйлс анхаарч байна гэж үзэж байгаа. Нөгөө төгөөр энэ Монгол улсын их хурлын боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооноос тогтоол гаргаад 12 үндсэн чиглэлтэй энэ тогтоол гаргаж Монгол улсын засгийн газарт хүргүүлсэн байгаа. Тэгээд энэ тогтоолын одоо заалтуудад чиглэлүүдэд энэ олимпийн боловсролтой холбоотой асуудал, биеийн тамирын хичээлтэй холбоотой асуудал, бие биетийн хүмүүжлэлтэй холбоотой асуудал, зөвхөн Монгол улсын биеийн тамир спортын хөгжилтэй холбоотой томоохон асуудлуудыг бүгдийг тусгацсан байгаа. Тэгэхээр бол энэ сүүлийн үед бол төр засгийн зүгээс биеийн тамир спорт олимпизмын талаар бол бас онцгой анхаарч үзэж энэ тал дээр дөрөвтэй арга хэмжээ авч байна гэж үзэж болох юм байна. Яг зөвхөн тэмцээн уралдаан биш юм л да. Энэ бол гол үндсэн нэрнээс наваад үзэхэд олимпийн боловсрол ба бие биетийн хүмүүжил гэж байна. Тэгэхээр хоёр үндсэн чиглэлтэй. Тэр энэ хоёр үндсэн чиглэлээр ерөнхий улсуудын сургууль болгон дээр үйл ажиллагаа явуулж байгаа олимпийн танхимууд байна. Тэр танхимуудын үйл ажиллагааг боловсруулах ингэснээр бол нийт сургуулийн сурагчдын дунд мөн одоо ажилтан аль багш багш нарыг олимпийн боловсрол олимпийн соёл үнд цүүлсэг тэд нар эзэмшүүлэх тодорхой хэмжээнд ажиллаж явагдана. Мөн одоо бие биетийн хүмүүсийн ажил буюу биеийн тамирын хичээлийн чанар үр дүн дээшлүүлэх зорилгоор биеийн тамирын материалын орчин нөхцөлийг сайжруулах гадаа орчин талбайгаа заал талбай мөн хэрэгсэл тоног төхөөрөмж үүдэг одоо бий болгох нэмэгдүүлэх. За мөн одоо биеийн тамирын багш нарын хөтөлбөрийн үнэлэмжийг дээшлүүлэх биеийн тамирын багш нарын ажлын чанар үр дүн дээшлүүлэх зорилгоор тэр хүмүүсд одоо тодорхой хэмжээний урам зориг өгсөн ажлуудыг хийх ийм ажлууд хийгдэнэ. Тэгэхээр бол энэ хүрээндээ бол эдгээр ажлын хүрээнд бол олимпизмын жишээл олимпизмын боловсролыг түгээн дэлгэрүүлэх чиглэлээр бол одоо банкуудын дунд, бага банкуудын дунд гар зургийн уралдаан ч юм уу, шүлэг уралдаан, шүлгийн уралдаан, эсээ бичлэгийн уралдаан, замун одоо спортын болон олимпийн алдар тунгуудтай уулзах. За мөн одоо тэмцээн уралдаан зохион байгуулах, төрөл бүрийн одоо олимпиад одоо мэтгэл зэйн зохион байгуулах, олимпийн түүх одоо Монголын алдар тамирчдын талаар одоо төрөл бүрийн арга хэмжээнүүдийг цохох зэрэг олон хэлбэр ажлын дорчж байна. Эндээсээ тэр мөн бие биетийн хүмүүсийн талаар миний түрүү хэлтгээр одоо биеийн тамир хичээлтэй холбоотой асуудал хичээлээс гадуурсах хөгж байгаа. Бие биетийн хүмүүсийн ажлыг төрөл бүрийн арга хэлбэрүүдийг өргөн хэмжээнд нэвтрүүлж хэрэгжүүлэх ийм ажлууд ингээд цогцоор хамтарч хийгдсэн үр дүнд тэргүүний одоо сургууль, тэргүүний олимпийн танхим, одоо тэргүүний биеийн тамирын багш нарыг шалгаруулах ийм одоо арга хэмжээ явагдана. Тэгэхээр би түрүү хэлсэн аймаг дүүргийн хэмжээндээ үйл ажиллагаа явуулах чинь салбар зохион байгуулах хороод бол тухайн нутаг дэвсгэрийнхээ тэргүүний шилдэг сургууль бол шилдэг биеийн тамирын багшийг шилдэг одоо олимпийн танхимыг шалгаруулаад тэрийг ерөнхий зохион байгуулах хороонд явуулаад энд нь шалгаруулаад тэгээ хамгийн том шагнал бол одоо жишээлэх юм бол шилдэг биеийн тамир спортын 5 газрыг шагнал зурмшуулах, шилдэг олимпийн 5 зөвлөлийг одоо шалгаруулаад 21 аймаг 9 дүүргээс тэр одоо дарга нарын бас АЦ-ийн наадам үзүүлэх эрх хэмжээ чигээр шагнах. Шилдэг биеийн тамирын багш нарыг шалгаруулаад гадаадад мэрэгжлээшүүлэх эрх хэмжээ шагнах. Мон одоо шилдэг боловсролын газруудыг аймаг дүүргүүдэд шалгаруулад бас дурсгалын зөвлөл, цом өргөмжлөл, бас дурсгалын зөвлөлөөр шагнал зурцуулах зэрэг нэлээд өндөр шагналтай юм ажиллаж явагдана. Тэгэхээр хамгийн гол нь Монголын 700 гаруй мянган сурагчид энэ олимпийн боловсролыг соёлыг эзэмших асуудал дээр ахиж гарсан байх ёстой тэр хүмүүсд. Мон одоо тэр хүмүүсийн дунд зохио явуулж байгаа бие биетийн хүмүүжлийн ажил, биеийн тамирын хичээлийн асуудал, тэр биеийн тамирын хичээлтэй холбоотой орчин нөхцөлийг сайжруулсан ажлууд ингэ зэрэг давхар боловсруулгуу болоод явагдах ийм зорилготой юм бай. Ийм одоо уралдаан байгаа юм. Тэгэнт бол мэдээж хэрэг өөрөө ч хэлж байгаа тэмцээн уралдаан олон зохион байгуулалт, сургуулийн спортикад ч юм уу төрөл бүрийн одоо уралдаан тэмцээнд нэлээд зохион байгуулагдан. Эндээс нь бол одоо зохион байгуулах ерөнхий хорооноос л арга зүй бол мэрэгжлийн зөвлөмж одоо авлах гарын авлах зөвлөмжүүд аргачлалыг нэлээ хургуулна. Ингээд энд бол тэр орон нутгийн хэмжээнд боловсрол, биеийн тамир спорт, олимпизмын үндсэн төшиц байгууллагууд нь гурвуулсан хамтын ажиллагаа гэрээ байгуулж ажиллахаар бол нэлээ бас үр дүнтэй ажил зохио байгуулагдах
нөхцөл бүрдэж байна. Одоо энэний ялангуураа сургуулийн сурагчдын бие бэлдэрт анхаарна гэдэг нь бол бас ойлгомжтой. Багшийнхаа боловсролд бас анхаарах хэрэгтэй болно тийм. Тэгэхээр одоо бас Хөдөө орон нутгийн бие тамирын багш болон энэ Сум орон нутаг Улаанбаатар хотын бие тамирын багш нарын ер нь боловсролын чиглэлд ер нь анхаарч ажиллаж байгаа ажил ер нь байна уу? Тэр талаараа бас ярихгүй. За энэ зүйл яг хариуцсан бас төрийн захааны байгууллагууд байна л да. Боловсролын яам бие тамир спортын улсын хороо, Олимпийн хороо гэдэг хамтраад одоо бас ажлууд хийх ёстой. Ер нь бол бие тамирын багшийн хөдөлмөр бол ер нь эмчийн ажлаас дутуугүй нэр хүндтэй том ажил та их холбогдтолтой. Ерөөсөө хүүхдийн бие бэлтгэл чиргэжлтийн асуудлыг хариуцна гэдэг бол дархан муужааны ажлаас нарийн хүнд ажил. Дархан муужаа хийж байгаа хүн бол зарим одоо алдаа тутагтал гаргаж болно. Тэрийгэ засаад зороод янзлаад хийч болно. Би хүүхдийн одоо бие бэлтгэлтэй харьцаж байгаа хүн, эрүүл мэндтэй харьцаж байгаа хүн, хүүхдийн чиргэжлтэй харьцаж байгаа бие тамирын багш хүн буруу үйлдэл, буруу одоо алдаа гаргах юм бол хүүхдийн эрүүл мэнд бие бэлтгэлт нь нөхөж бол нөхөж баршгүй бас хохирол учруулах юм эрсдэлтэй ажил хөдөлмөр. Тийм учраас бие тамирын багшийн ажил маш хариуцлагатай ажил. Тэгээ ер нь бол хүн эрүүл байжээд чирэг байжээд бие бэлтгэл нь одоо тех төгс хөгжилтэй байжээд цаашдын асуудал яригдэн шүү дээ. Тэгээ тэрээс биш бие бэлтгэл нь тааруу одоо эрүүл мэнд нь тааруу юм бол бас хэцүү. Аа тэгэхээр бол бие бэлтгэлийн хувьд төв тэгш хөгжлийн төлөө хүн өөрөө зүтгэж өөрөө бие тамир спортоор хичээлэх юм бол хүүхдийн бас одоо бие даах чадвар, хүмүүжил, төлөвшөл, ертөнцийг үзэх үзэл нь за мөн одоо хувийн сахилга бат дэг журам бол бас давхар хөгжиж байдаг. Энэ үднээсээ бол бие тамир спортын бие бэлтгэл хүмүүжлийн ажлыг зөв бөгөөд бас үр дүнтэйгээр явуулах цайлшгүй шаардлагатай. Ялангуяа энэ ковидын үед. Ковидыг бид нар ялах ганц арга бол дархлаа гэж байна. Дархлаа нь юу хэрэгтэй бол сайн хоол хийх хэрэгтэй. Сайн дасгал хөдөлгөөн хэрэгтэй. Дээр нь стрессгүй тайван сэтгэл зүй хэрэгтэй. Энэ гурав нийлжөө дархлаа сайжруулна. Тэгэхээр энэ дээр бол бид нар бие тамир спорт бие бэлтгэлийн хүмүүжлийн ажлыг ерөөсөөр орхигдуулж болохгүй. Энэ бол Монголын одоо эрүүл чирэг Монгол хүн бол Монголын хамгийн өндөр капитал гэж үзэж болох юм байна. Одоо ингээд жишээ дурдаад ярил л да. Одоо ингээд бие тамирын хичээлд ороход ихэнх хүүхд бол ингээд бие тамирынхаа хичээлд идэвхтэй хөдөлгөөнтэй ингээд оролцдог. Тэнгүүд бас зарим нэг оо эрүүл мэндийн нэг шалтгаантай хүүхдүүд байдаг шүү дээ. Тийм хүүхдүүд ингээд багш нар ингээд бие тамирын хичээлээс чөлөөлждөг бас тийм явдал байдаг. Энэ нь яг зөв үйлдэл үү буруу үйлдэл үү гэдгийг л бас та бас нэг зөвөөр нэг тайлбарлаж өгвөл. Энэ бол ер нь олон хүн янз бүр байж таа. Бүх хүн эрүүл байхгүй, бүх хүн бас өвдөгш байхгүй шүү дээ. Тэгэхээр бол төрөл бүрийн өвчин эмэгтэй хүүхдүүд байна. За төрөл бүрийн гачигталтай хүүхдүүд байна. Энийг одоо Монголын бие даврын болсон салбарт байгаа нэг том дутагдал бол энэ. Энэ бие тамир спорт хичээлж болохгүй тийм заалттай хүүхдүүд байна. Зөв сэтгэлийн өвчтэй ч юм уу, эсвэл хэд таргалтай ч юм уу, тодорхой суур өвчтэй ч юм уу тийм. Тэр энэ хүүхдүүдийг одоо зориуд сургууль болон дээр нэг багш ажиллал тосдно. Тусгай бүлэг болгож заавал бие тамир спортын тохирсон дасгалууд хийх хэрэгтэй. Ер нь 7 хоногт 2 орж байгаа энэ бие тамирын хичээлийн асуудал. 40 минутаар 2 удаа орж байгаа албан ёсоор бие тамир хичээл. Энэ бол хүүхдийн идэвхтэй хөдөлгөөнд шаардлагатай тэр идэвхтэй хөдөлгөөний 35% хангаж байгаа. Цаана одоо маш 65% ингээд хүүхд. Өөр дасгал хөдөлгөөн, өөр секс дугуйлангаар тэмцээ уралдаан бие тааж бие тамир спорт хичээлэд нөгч авах хэрэгтэй байдаг. Тэгвэл тэр тодорхой шалтгааны улмаас бие бэлтгэлийн хүмүүжлийн ажилд хамрах чадахгүй байгаа, бие тамирын хичээлд орж чадахгүй байгаа хүүхдүүд бол үнэхээр бол хаягд зорхож байгаа гэдэг бол бас их том эмгэл юм л да. Тэгээ энэ дээр бол ер нь бид нар бас дөрөвдөөр арга хэмжээ авч энэ сургууль болгонд хүүхдүүд байгаа тийм хүүхдүүд. Тэр хүүхдүүдэд хамтаж, тэр хүүхдүүдэд тохирсон дасгал хөдөлгөөн хийх тусгай групп бүлэг гаргах, тэн дээр нь мэрэгжлийн багш нарыг тусгаал нь бэлтгэж ажилуулах асуудал цааш хэрэгтэй. Ингээхүүгээр бид нар бас энэ нийгэмд бүх хүмүүс тэгш хэрэгтэй, бүх хүмүүс адил хэмжээнд амьдрах ёстой. Тэгэхээр энэ үднээс бас тийм энэрнгүй үднээс нь бол бид нар энэ талтранцгаа анхаарах ёстой гэж бодож байна. Одоо ингээд цар тахлын үед бас хүмүүсийн ингээд амьдралын хэм маяг маш их өөрчлөгдлөө дөө. Магадгүй одоо гэртээ маш их сууршлын тийм суурин амьдралын хэм маяг руу их их шилжлээ гэж би бол хараад байгаа юм. Тэнгүүт одоо ингээд гинтийн дасгал хөдөлгөө одоо ингээд хүний бие чинь ингээд гинтийн дасгал хөдөлгөөнийг ингээд өөртөө ингээд зөв зохицуулаад авчиж чадахгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо яг энэ дэр нь одоо яг
та бас мэрэгжлийн спортын хүн бас нэг энэ дэр нэг үнтэй зөв зөвлөгөө өгөхгүй юм. Тэгээ ер нь бол дасгал хөдөлгөөн бол хүний биед бол угаасаа зайлшгүй хэрэгтэй хүн гэж байгалийн мөтегт хүн угаасаа байгласаа бий болсон. Тийм учраас бол гүүх, арай алхах, шидэх, мүлхөх гэх энэ дасгал хөдөлгөөн яг өөр хэн байгалийн төлөв хөдөлгөөн. За энэнийг бол бид нар хөдөлгөөнөөр хөдөлгөөн хийчихвэл хүн эрүүл байх үндэс тавигдана гэдгийг бол угаасаа бол энэ чинь одоо шинжлэх ухаан батлсан батлаагүй угаасаа ойлгомжтой асуудал тийм ээ. А тийм учраас энэ биеийн тамир хийн гэхээр бол нэг иш хийх ч юм уу тийм ээ. Эсвэл буруу дооз жороор хийх ч юм уу. Ачааллын хэм хэмжээгээ өөр ингээ буруу авахын тохиолдолд эргээд маш хортой. За ялангуяа өөрөөр хэлж байгаа энэ цар тахлын үйл гэртээ ингээд голдоо зүгээр сууж байгаа юм уу. Гинт гарч ирээд гинт нэг сөрхөн хүн болоод бид юм спортоор хол газар хитэх хурдтайгүйгээд ч юм уу эсвэл өдөр болго ядартлаа ингээ хийгээд явна гэдэг бол бас хортой. Энэ дэр өөрийн гэсэн бас он дарга зү бий. Тэгээ энийг бид нар бол дагаж бүрдэх тал дээр бол маш анхаарах хэрэгтэй. А энэ дэр бид юм спортын байгууллагууд, бид юм спортын дээд сургуулиуд байна. Энэ сургуулийн багш нар одоо энэ их том давлгаанд одоо зориулаад төрөл бүрийн гарын авлага аргачлалуудыг гаргаж ирэх хэрэгтэй. За тэд насны хүн тэгж гүйх хэрэгтэй байна. Ялангуяа энэ ковидын зар тахлын нэг хорой цари тэглэмт байсан тохиолдолд яах вэ? Эхний 10 хоногта ямар хэмжээнд дасгал хөдөлгөөн хийх, ямар хугацаатай хийх, ямар эрчимтэй хийх. За дараа нь яах юм гэдэг ч юм уу. Ийм зүйлийг одоо нарийн гаргаж өгмөр байгаа бид. Тэгэхгүйгээр одоо ерөөсөө хаа хамаагүй одоо гэнэ огцом ч юм уу одоо удаан бид нар би түрүү хэлэхээр нөхнө гэж тийм яг зөв хичээлийн хоцрогдлыг ерөөхдөө бичгийн хоцрог нөхөж болно а бие дасгал хөдөлгөөнийг нөхөж өгнө гэж хэд дахин илүү хэн гэдэг үл эргээд бол тухайн хүний эрүүл мэндэд илүү хортоогоор нөлөөл тийм учраас энэ дээр бид нар бас нэлээ бодлоготоор ажиллах хэрэгтэй энэ дээр мэрэгжлийн бид нар спортын одоо төрийн захааны байгууллагууд спортын холбоод за мөн ихтэй сургуулиуд нэлээ хамтарч энэ тал дээр бас ажлын хэсэг гаргаад энэ төрөл бүрийн зөвлөмж гарын авлага за телевиз мэдээллийн хэрэгслээсээ сурчлагаа явуулах юм хийхгүй болохгүй л дээ. Зөнд нь хайж болохгүй нь. Өөрөө бол маш чухал асуудал хүндэж байна. Энэ бол маш хэрэгсэлтэй бөгөөд эрүүл мэндэд бас хор авчрахгүй зэрэг хэмжээний асуудал бол зөндөө болдог дээ. Огцсон одоо бид спортоор хийх, ачааллаа мэдхгүй хийх, харанхуу одоо тэр чигээрээ зүтгэж яваад тах юм уу тийм ээ. Хүмүүсийн хувьд ажиглагдж байгаа нь бол ямар ч тийм мэдлэг мэдээлэлгүй. Одоо ингээд 2 жилийн хугацаанд ингээд гэрте ингээд байцсан юм чинь тархинд ингээд заа энэ арай хитрлээ бас тийм гарч нэг дасгал хөдөлгөөн хийхгүй бол болох нэгэ гараад ингээд өөрийнхөө бид хитрхийг ачаал болчдаг. Тэгээд тэрнээс үүдэлтэй магадгүй ингээд зүрх судсан өвдөх вэ гэмүү нэг тиймэрхүү шинж тэмдгүүд илэрсэн хүмүүс бол маш их ажиглагддаг л да. Тэгээд бас танаас тодорхой хэмжээний зөвлөгөө авч байгаа юм. Ер нь заавал гараад юм уу хийгээд авах ш ер нь гэрийн нөхцөлтөө нэг метр өргөнтэй 2 метр урттай жижиг талбай байсан гэсэн хүн бол ойр зүрийн дасгал хөдөлгөөн сонирхолтой болон бас тийч болно л да. Тэгэхээр заавал одоо гадаа гарч гүйснээрээ ч юм уу биш аюун гэр орныхоо нөхцөл таар тохирсон дасгал хөдөлгөөнийг тогтмол хийх. Ер нь болж өгвөл одоо шаардлагатай байгаа тэр өчтө хөдөлгөөнийхөө тэр одоо нөхцөл одоо багтаамжийг сайн авах тал дээр хүмүүс өөрөнгөс ухамсартай хэрэгтэй. Тэгээд түрүүн миний хэлдгээр хүүхдүүдэд залуучуудад бие тэмэр спорт хичээллэх сэтэл төлөвшлийг л бий болгох асуудал их чухал байгаа тай. За тэгээд ер нь одоо Бийн тамир спортын Монголын үндэсний олимпийн ороо болон цаашдын ер нь хийж хэрэгжүүлэх ажлын талаар бас та товч тайлбарлахгүй. За би бол өөрөө Монголын үндэсний олимпийн академийн ус ерөнхийлөгч юм. Тэр нь олимпийн академ гэдэг бол одоо олимпизмыг төгөөд дэлгэрүүлэх сургалт, судалгаа хийх за мөн одоо сурталчилгааны эрдэм шинжилгээний байгууллага л да. Энэ үүднээсээ бол Монголын үндэсний олимпийн академийн зүгээс хийх төлөвлөж их олон ажил байгаа. За ялангуяа энэ бүтээрийн сая ярьдаг багш дасгал жуулагчдын мэдлэг боловсруулалт яг мэрэгжлийн мэдлэг боловсруулалт дээшлүүлэх сургалт семинаруудыг зохион байгуулах гадаадын туршлагуудыг түгээн дэлгэрүүлэх мөн одоо Монгол улсын бидний спортын хөгжил шаардлагатай байгаа ялангуяа өндөр зэрэгтэй тамирчид өсвөрийн тамирчдын сургалт дасгал жуулалттай холбоотой он дарга зүйн загваруудыг бий болгох мөн олимпийн танхимуудын үйл ажиллагааг одоо улам чанаржуулаад шинэ загварын олимпийн танхимыг бас боловсруулж бий болгох зэрэг олон ажлууд төлөвлөж байна. Тэгэхээр бол ер нь олимпизм гэдэг бол өөр амьдралын гүн ухаан, угаасаа философи. А ер нь олимпизм гэдэг бол зөвхөн олимпийн наадам биш юм. Энэ бол хамгийн гол нь энэ олимпизмыг түгээн дэлгэрүүлж хүн төрөлхтний сайн сайхны төлөө, цэцгэл төгжлтийн төлөө энэ одоо сайхан хамтын нөхөрлөл, эрүүл мэнд, бие биетийн хөгжлтийг дээдлэх энэ бүх цог зар хэмжээнүүдийг нийлүүлээд авч хэрэгжүүлэх энэ үйл ажиллагааг л
олимпизм үйлчлээд байгаа. Энэ дээр манай бас олимпик академийн зүгээс тодорхой ажлуудыг ингээд хийхээр төлөвлөд ажлын төлөвөнд оруулаад батлаад явж байгаа. За тэгээд таны хэлсэнчлэн ер нь бол ингээд магадгүй ингээд эмчийн хяналтанд байдаг бас хөдөл хамаагүй дасгал хөдөлгөөн хийх боломжгүй хүүхдүүд маань бол бас ингээд магадгүй яг зохих ёстой хэмжээний дасгал хөдөлгөөнийг хийхгүй бол бас муу бас маш муу сөрөг нөлөө үзүүлэх юм байна. Бас гэртээ маш удаан дасгал хөдөлгөөнгүй байгаа хүмүүс маань бол бас ингээд тодорхой хэмжээний дасгал хөдөлгөөний гэрийн нөхцөлд тогтмол баг багаар ингээд дээш нь ахиулаад хийж болох нь байна. Магадгүй тийм байх орон. Тэгээ манай ярилцах цагийн бас цаг өндөрлөх бол дөхөж байна. Тийм учраас та бас миний асуугаагүй үзэгчдэд хэлэх гэж байгаа хэлэх зүйл байвал бас товчгоо хариулаад энэ ярилцлагынхаа цагийг өндөрлөё. Тэгэхээр одоо энэ ковидын хүнд одоо үе явагдаж байна. Тэгэхээр энэ бол ковидын энэ цар тахлын төгсгөлийг бол одоо бас одоо хүн олж хараагүй шүү дээ. Тэгэхээр энэ үед гол нь ковидын үед яаж амьдрах вэ? Ковидын үед яаж сэтгэл зүгөө зөв авч явах вэ? Ковидын үед яаж эрүүл мэндэд дэдлэх вэ? Яаж ковид бол бие биетийнхээ хөгжил бэлтгэлжтийнхээ төвшин алдахгүй байх вэ гэдэгт хүмүүс бол анхаарах хэрэгтэй болж байна. Ковидын дараа нар мандаад бүх юм сайхан болсон гэдэг тийм хүлээлт байхгүйгээр одоо бид нар байгаа энэ орчинтойгоо, энэ нөхцөл байдлаа, энэ хувь заяатайгаа эвлэрч энд одоо тохирсон бүхэл арга хэмжээндээ бид нар бас зөв тохируулж ингэж авч хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Би тэмцээний спортын хөвд ч гэсэн тэр олимпизмын хөвд ч гэсэн тэр нийтийн тэмцээр хөвд ч гэсэн тэр ер нь хувь хүний хөгжил тэгшил бол энэ ямар ч хүнд хэцүү үед бол бас алдагдах ёсгүй. За мөн энэ одоо хэцүү энэ цар тахал бол бас сайн эерэг бас арга хэлбэрүүдийг бас бий болгож байна шүү дээ. Захим болчих бид нар ажил сурч амьд сурч байна. Захимаар одоо бид нар төсөв хөрөнгө хэмнээ сургалт семинар хэлцүүлэг зохион байгуулж болж байна. Гадаадын аль ч орны дэлхийн өнцөг болон бүртээ эрдэмтдтэй уулзаж болж байна. Зэрэг энтэй уялдуулаа бид нар бол одоо ямар ч байсан энэ дархлаагаа сайн дэмжиж энэ хөдөлгөөн сэтгэл тайван байдал, стресс нөхцөл байдал, за мөн шимтгэлтэй витамин хооллоо идээд тэгэл энэ одоо ковидас уурчлан өөрсдөө сэргийлээд гэр бүлээ сэргийлээд ингээ сайхан ямар ч байсан зохицоо даваад гарахаас өөр арга байхгүй. Тулцсан юм ийм бид нар бол тулаад даваад гарахаас өөр арга за байхгүй тойрч чадахгүй шүү дээ. За энэ хүрээд манай нэвтрүүлгийн цаг өндөрлөж байна. Тэгээ таны бас хийж хэрэгжүүлж байгаа ажилд цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсье. За ингээд эмэн сэтгэлийн үзэн ярилцах цагт за Монголын үндэсний Олимпиа Академийн ерөнхийлөгч доктор профессор Зоригт Баатар оролцлоо. Ингээд баяртай үзэгчтэй.